Танд юуны өмнө баяр хүргье. Өнөөдөр төрийн дээд алтан гац зодонгоор шагнаглаа. Ямар салбарт одоо ажиллаж байсан бэ? Та манай үзэгчдэд сэтгэгдлээ хуваалцахгүй юу? Би төрийн байгууллагад 36 жил ажиллаж байна. Төрийн дээд алтан гац шагнал авсандаа баярлж байна. Тэ. Тэгээ төрийн аудитын газар Ховдын нэгдсэн эмнэлэгт ингээ 36 жил төрд ажилласан. Тэрнийхээ үр бүтээлээр энэ алтан гац зодон шагнал авсандаа баярлж байна. Улсын даанын холбооны хөдөлгөөний 12 дугаар сарын За, энэ өдөр бас салбартаа хөдөлмөр зүтгэлээ үнэлүүлсэн жолооч тээвэрч нарыг одоо шагнаж байгаа. Бид нар одоо аймгийн онц тээвэрчин цол тэмдгээр бас энгэрээ мялааж байгаа тээвэрчинтэй та бүхнийг уулзуулж байна. Тэгэхээр та манай үзэгч олонд өөрийгөө танилцуулахгүй юу? За, ямар тээврийн компанид харьяалагддаг вэ? Нийтдээ одоо хичнээн жил одоо тээвэр хийж байна да? Анх нь одоо 2000 оноос хойш одоо тэгэл тээвэр хийгээд маш жолооч болоод эхэлсэн юм да. Тэгээд одоо эдийг хүртэл одоо бараг 25 6 жил одоо ачаа тээвэр хийгээл яваал ноцолдоол одоо эдийг хүртэл явж байна. Алтан шар зам эцэг ивээлээ хайрлаа өнөөдөр хүртэл тэгээ сайхан явж байна, алтаа харж өсөж байгаа. Сайхан байна. Сэтгэл сайхан байна.